За би энэ тохиолдох хин дээр бол маш удаан ажилласан. Тэгээ бас гүйцэд сайн сурчаагүй л байна. Тэгээд ер нь л чөлөөд бүхэн спорт бол нэг мишин дээр маш удаан ажиллаж яаж уйгүй удаан ажиллаж яаж доот нь хагасчил, дээт нь 2 жил ба түүнээс дээш яг тулж ажиллаж яаж нэг мишээ бүрэн төгс сурдаг. Хамгаал яг зүгээр чадах юм бол тийм үргэлжсэн барилдаан хамгаалт гардгүй. Шууд тийм нэг үйлээр санаа өндөр анаа ах тийм өндөрөөр дүүтэй юм шиг. Тэгээд за тэгээд давхалтханд бол хамгийн эхлээд хүнээ ингээ хөдлөх хэрэгтэй. Яг хүнээ хайрцанд орсон баг хүнээ наашин цаашаа дүлхэж болно. Наашаа татдаг өөрлөгөө татаж болно тий. Хажууд нь тойрж гүшүүлж болно. Хамгийн гол нь хүний энэ хайрцгийг яах вэ? Алдагдуулах хэрэгтэй. Тэгээд яаж алдагдуулах вэ гэхээр за энэ барьц бол барилдаан хамгийн их гардаг барьц. Эндээс би энэ талтаа давхалдаж болно. Бас энэ талтаа давхалдаж болно. Аль талтаа болно? Тэгээд давхалтын хамгийн гол нь хүнээ хөдлөгнө. Ийшээ ингэж татна. Дахиад татна. Тэр хүн гисэх цагаас дан дүлхэн. Тэнгүүт энэ хүн хөл өвлдөж байгаа. Ямар нэгэн байдлаар өвлдөн. Дахиад татна. Хөл цөмөрнө. Аль нэг хөл цөмөрнө. Тэг. Энэ дээр л хол хэрэгтэй болно. Тэгээд дараа нь хүмүүс давхалтыг бол энэ гараа энэ одоо ингэ татгаад давхалдлаа. Энэ гараа ингэ татгаад одоо энэ хөлөнд гар хүрсэнд тэгээд хөлийн татгаад унгаачлаа гэж бодоод байгаа юм. Тийм бол биш. Хамгийн гол нь нэг чинь 2-3 хөдөлгөөний нийлэмж болж байгаа нэг юм их болох учраас ерөөсөө энэ шилдэцэн энэ гарны гар ерөөсөө мартаж болохгүй. За, гисгүүлээ. Энэ гар явлаа. Энийг дарна. Энэ баруун гарыг энийг сайн дарж өгнө. Энийг сайн дарж өгч энэ хөл энэ толгой хоёрыг хооронд нь сайн ойртуулна. Тэгэх юм бол юу ийм байх юм хүн хөлөө татчихсан шүү дээ. Ийм байхад хүн хөлөө татчих чадахгүй. Ийм хөө үйлс гаргаж ижил татсан шүү дээ. Тийм болохоор энэ гарны даралтыг ерөөсөө мартаж болохгүй. Маш сайн дарах хэрэгтэй. Энэ гарны даралтын дээр гараараа шууд ганц гараа хүний хамгийн өвчтэй бол чинь нуруу байдаг. Тэгээ нурууны бол чинь энэ ганц гараараа ингээд дараад дийлдэггүй. Тийм болохоор буяхаа бүх инерцийг энэ гар дээр өгнө. Тэгээд татлаа. Тэгээ хүмүүс ингээд байдаг. Инхээр хүч нь буурцдаг. Толгой яасан? Миний толгой гэдэг чинь бол хүч буурч энэ гарын хүч буурцсан. Тэгээд дийлэхгүй мих амжилтгүй болно гэсэн үг. За дахиад үзүүлээ. Тэрөөсөө л энэ. Эндээс цаашаа өдөр нь крест юм залгаа мэхнэ болсон олон байдаг. Тэгээ гол анхаарах юм одын. Тэгээд ганц нэг хувилбарууд байгаа. Одоо за эндээс энэ баруун өрчөн байгаа. Наадсаа баруун барилж байгаа юм байна. Баруун хөлөө мэдэрдэг юм байлаа гэж бодъё тийм. Тхим бол энэ барьцаа солиод ингэж солиод ингэж очив. Тхим бол нөгөө өдөн хөлн цөмрөө дардна. Цөмрсөн хөл дээр нөгөө яг түрүүний давцнаар энийг гараа тавилаа. Энэ гараараа сайн дарж өгнө. Толгой доошо байгагийн урчин нь бол юу? Хүч өгч байгаа. Төрөний Наранбаатар тонгорон дээр харцаа ин гисэн. Яг тэрэн шиг толгой доош харцаа харцаар харцтайгаас хүч үүснэ гэдэг шиг. Толгой доош л үстэй гэж хэлэх хэрэгтэй. Ингээ энэ бол татах нь. За түлхэх нь ноцоо. Одоо бид хоёр ч юм барилдаж тэмцэлдэж байгаа юм чи би нэрөө хөрчмөсч байгаа шүү дээ. Ингэ энэ над руу манд миний өрсөлдөх над руу нэг төрнө. Би нэг төрн дээ. Яг энэ явцл хөлийн шигтлийг сайн харах хэрэгтэй. Одоо би ингэ төрж яхад энэ хөл үлддэг байхгүй энэ хөл. Тэр үлдэж байгаа хөл нь лээ. Гараад ингэ буулгач. Манд намайг татсан шүү дээ. Бас наата барилж байгаа юм чи миний тэмцрийг алдуулах гэдэг болгаа. Би татсан те. Татхан дагаад ингэ орчих. Тэгээд дараа нь дараагийнхан бас хуурна. Энэ за баруун л давхаллаа гэхэд баруун нөгөө татна шүү дээ. Татхан энэ зүүн нь авчна. Тэгвэл бас айлхан хөлийн толгойн хөл рүү энэ хөлөө татсан. Энэ толгойн хөл рүү ий.
ийм болгож ижил ихээр амжилттай бол. Дахиад олон энэ даралт энэ гараа татхол биш шүү. Хүмүүс энийгээр татчих ингээд унаа гэж бодоод байдаа. Энийг тэглүүлэх л үүрэгтэй энэ юу хөлийг энийг татлаа. Тохолдох мөнхний гол онцлог бол хүний яг шагаагаар авч унагадаг. Хүний шагаа бол хамгийн хүний бяргу хэсэг байдаг. Тийм болохоор орсон тохиолдолд ерөөсө хамгаалт байхгүй. Өөрт тийм зовлон багтай юм тийм. Тэгж амархан оноо авдаг гэсэн онцлогтой. Тэгэд цаашаа өргөжлүүлээд одоо манай баяр багшаа маань заадаг үзүүрийн крест орж. Одоо үзүүрийн крест нэг орох юм бол манай одоогийн дүрмэнд бол крест мэхнийг орлоо хідэн ч одоо хэрэгж болно. Эргэлвэл эргэл байна. Тэгэд эргэж гүйцээснээр оноогоор цэвэр ялах тийм өндөр ачаал бүтэлтэй юм. Яа, нэмэчрийн манай олон улсын нэмэчрийн хувьд болохоор тэр тавхаалдах мэх бол бараг 5 дугаар ангиас хийж эхэлсэн мэх байхгүй. Тэг анх миний секцэнд 5 дугаар анги хөтлөж ирсэн. Тэгэд анх л хөлд орох энийг хойлбор гээл зааж ирсэн мэхнүүдийн нэг. Тэгэл ганц нэг тэмцэн дээр тэг өсвөрийн тэмцэн дээр хэрэгэлдэг байсан. Тэг тэр нь одоо хүртэл хоногссоод тийм одоо бүр улам төгс болж байгаа л да. Сая 2013 оны дэлхийн аварга шалгалт тэмцэн дээр тийм урт шилдээд нэг талд нь биеийн зайлуулж байгаа. Тэгээд эсрэг талд нь тахвалдаж байгаа тийм. Ингээд бас нэг 2-3 хөлбөртэй хийсэн байхгүй. Анх бол мэдээж өсөр үед шууд очиад тахвалдаал тийм ээ. Ингээд шилтэж байгаа тахвалдаг юм иймэрхүү байсан. Одоо л яг ушээ нарийн болж байгаа. Тэгэхээр ер нь бол мих бол нэгддэггүй. Мих бол тийм ээ. Бид нэр бүгчээд мих муухаддаг гэдэг байхгүй. Ер нь бол ямар ч михийг тийм төгс хийчихэд бол ардсан сайхан оноо аваа сайхан ялах бас үнс болдог л доо. Тийм. Нэмэчэр сайхан тахвална нэмэчэр. Тэгэл өшөөч нэмэчэр чинь шилдэж ягаад урдуураа гүйлгээд ард оноо авдаг тийм их байна. Хөлд орол сайхан хөлд орно. Партнераас хөвтэй байдлаас олон сайхан хөлбөртэй. Тэгээ олон хэсэг юм ухаалаг юм барилдаг. Тэгэл маань нэмэчэр байдвал. За энэ хүн над руу дотлого хийнэ. Тэрэн дээр би досод суудаад тонгорох мөх одоо зааж гүйж байна. За энэ хүн над руу одоо яг ингэж баруун үлж явна уу, зүүн тойрно уу яг адилхан бүгд ингэ явна. Би тэгэхэд энэ хараа гараад досоод эхлээд суудаад авна тийм ээ. Ингээд суудаад авч байгаа тонгорох мөхний үндсэн бүтсэн юм суудаа шүү дээ. За дахиад зүүн тойрч. Аа яг ингэдэд хүн барилдж байгаа учраас надтай ингэж хөлд орчоод тэнд байгаад байхгүй. Эргээ босно. А тэр босх агшинд нь би зүрж тонгорох гэж ш. Дахиад одоо. Тэмэ. За дахиад хүн довтлогоон дээр би зүүн гараа буулгалаа. Доот вэ? Төсөөрнөө бас энэ хараа. Тонгорон дээр хамгийн гол барил бас энэ гарыг сайн барьж байгаа. Энэ гарыг барьж байгаа. Энэ гар суудцсан, энэ гар барьцсан тий. Тэгэд энэ хүн ингэж над руу хөлд ороод удаашруулаад за ингэ босход би түрүү Нарматра хэлсэн ийшээ гişгээд таазаа оруулаад одоо тийш миний хүчний чиглэл тийш толгой ийшээ тэр за мих дутууд бол санах дээр дахиад явлаа за ингэ мих дутуудсан тэнгүүдний хараа энэ чинь таазаа оруулаа дахиад хөлөө гişглээ дахиад таазаа оруулаа хөлдөр хараа хөлөөрөө дүсгэлт аваад энэ гараа татаад явчихж байгаа юм тий. Дахиад явлаа. Оба. Хамгийн гол анхаарах зүйл энэ хүн над руу тойрход би аль нэг гараа тонгорхож байгаа талынхан гарыг заавал тусад цугдсан байх шаардлагатай. Тусад цугдсан байх шаардлагатай. Хамгийн гол анхаарах зүйл тонгорхож байгаа бол тусад цугдаж тонгорно.